бацхан уу? Сайн бацхан уу? Манай Бадарчин айлс ийхүү эхэлж байна. Тийм ээ, Бадарчин айлс. За, манай Бадарчин айлс энэ төслийг бол бид дөрөв бас нэлээ удаан ярилцсан. Бараг жил болсон шүү. Тэгээ бас зориг хүрэхгүй бас шийдэж чадахгүй байсараад яг өнөөдөр үрсэн байна. Тэгээ өнөөдөр бас шийдээд энэ төслөө эхлүүлж байна. Тийм. Ер нь одоо энэ Бадарчин айлс ер нь ямар утга учиртай юм бэ гэж та нар тайлбарлаж өгөх юм бол бид дөрөв ингээд хоёр баг болоод Монгол орны одоо хамгийн баруун цэцэг болох одоо Баян Улгүй аймгийнхаа Алтай Тавн Богд гэдэг гайхалтай үзэсгэлэн сайхан газар руу бид нар ямар ч мөнгөгүй аялах гэж байна. Дөрмөндөө юм заасан байгаа. Нэг машинд дээл нь 200 км суун. Зөв үү? Зөв. Зөв. За хоёрдугаар дөрөвөх юм бол хэн нэгнээс мөнгө авахгүй, хоол авахгүй. Хоол бол гуйж авч болно шүү дээ. Авьяасараа, найраагаараа. Найраагаараа. Гол нь нөгөө мөнгөгүй яаж очих вэ? Тэр бол газар руу тий. Энэгээрээ бас их онцлог байгаа шүү. За, Дэрмэх бит хоёр нэг баг. За, Нэмка бит хоёр нэг баг. Би дөрөв ярилцаад ингээд. Тэгээ хин амгийн дөрөвд Алтай таван баг дээр очсон яалагч болно. За, манай Улаан Бэнц, Сэдэг гэдэг багууд ингээд яг одоо энэ Монгол орныхоо төв, одоо Улаанбаатарын төв зүг Улаанбаат вообще Скватын талбайгаас хөдлөө. Тий. Тэгээд юу дашрамт хэлхэд бас манай энэ Бадарчин айлыг бас суппорт болгож Манюсыг дэмжсэн Сити Мосихонд маш их баярлалаа. Манай найз мань бол одоо Германаас нэг утга оруулж ирдэг тийм. Тэрийг яванда харуулна. Угаасаа бид нэр гутгаар угаасаа хоол уу хийж иднэ гэд. Тэр үед айлс утга хэрэгтэй шүү дээ. Окей. Бид нэр одоо юугаа бэлдсэн хэдэлдэж шүү. За, Сити. Сити болгоо аваарай. За, юу яах чаа? Энийг ачаа өөр өөртөө гэр гэрийнхээ одоо өөрийнхөө бэлтгэлийг бол базаацсан байгаа. Тэгээд гэр гэртээ базаацсан. Энэ бол минийх. Өө ин чи минийх. А чиний чиний. Минийх. Нэмкагх тэр байна. Дэрмэх хоёр. Энэ минийх. Тэгээ бид нар зах дээрээс нэг дөрөв хайрц өмг хөдөлж авсан. За за за. За эхлэх үү? За эхлэе да. Тэр хоол газар руу ямар ч мөнгөгүй одоо очих нь гэдэг бол над миний хамгийн нэг айлтны нэг юм байгаад. За яг баян үлгэр үл очихоор тий чаашаа яаж явах вэ гэдэг юм. Яаж очихыг, хэрхийг яахыг тэнгэр бидэг гэж байгаа шүү дээ. За. За амжилт хүсье. За амжилт хүсье. За за. Чулуу юу? Сайн байна. Сайн байна. Яа. Манаа. Энэ хүнийг л амир. Хараарай. Хөдлөө шүү. Тэхүү. За. Зүг бол зүг боллоо. За яа яа. За за. Тэгээд биднээ зүг гараа. Тэгээд биддээ зүг гараа. Яаж очих нь тэгээд хамт та байцгаараа. Яа. Яа тас. Болоо шүү. Ингээл энэсээ матаслан шүү. Тэ. За. За хөдлөө. Манай Улаан Бэнц багийнхаа өсөлтөчтэй амжилт хүсье. Үу. За сайн. За. Сайн яа. Болоо шүү. Цагаараа. За. Амжилт хүсье. За манайх ийшээ ингээд зүүн тал руугаа гарлаа шүү. Бай. Э юу пүүжмсэ тайлх. Ус амар халуун. Одоо багшийн төвөөс шууд дарга ооч үзтээм үү гэж. Хоёр одоо дарганд руу явах шаардлагатай байна. Тэгээд бид хоёр автобуснаас сууд юм уу гэж юм бодож байна. Автобусны мөнгийг харин автобусны буудлын дээрээс ганц нэг хүнээс асуугаад буугаад Бадарчингууд нь явж гинөө. Бадарчингуудынхаа нэг автобуснаа даачаач ээ гэл гойнд байна дээ. Ячаа зөвлөө яарад юм идэгүү батсан жоох ба. Өлсөх баягтай л ани гожон гол харалч тий. Нэвтрүүлэг хийгээ явж чинь. Үнгөө өргөдөг л өргөдөг л дөө. Юу гэнэ? Унаа ахгүй гинэ мөнгө байхгүй гэсэн чи шууд зог гаач. За зөв. Үний л амьд нь штий. За одоо манай хоёр хаа гэж байгаа гүмэд. Манай бол тэр хоёроос автобусаа суугаад явж байгаа ба. Дэрмээ чи санаа муутай шүү. Дэрмээ чи санаа муутай. Цаа чи яаж явахгүй сайн мэдчихэж байгаа. Би зөөр мөнгөний зөөр авах чинь. Аа такси зогсохгүй л байгаад байна л да. Үнэгүй гэхээр явчихад байгаа. Холио автобуснаас л гүйж үзтэхөө. Яа дараа үйдэх байх юм байна. Автобус гайг байна. Автобус яваасаа. Баруун чиглэрүүл явъя. Автобус руу ороод жолоочоос нь гүйчих юм уу? Хүнээс тавхан гөрөв гүйчихэд баг тэрэн дээр юм болоо. Оо энэ амар хүнд үйдэхүү. Мөнгөний мөнгөн зээ хүрч чадахгүй ядраад их юм өөр. Аа? Баян Улгийн орох юм уу? Хараа юу? Энэ цог юм уу? Баярлаа. Манай хоёр дүр хоёрыг автобусанд дааж байна. За. За сайн уу хаа. Завгүй гар. Алтаа том. Алтаа том бөгч. Одоо явах юм уу? Тий. Хой цайг үү дахин гурав явах. Аа, та дайлах юм уу? Тий. За за тэгвэл дайлаад болчих. Энд дөрмөнд байгаа байлоо. Дайлч бол болно шүү дээ. Дайлч бас болно шүү дээ. За яв. Бид нэг бөг авахгүй. Аа. Ястагаа ямар та явж гинэ. Чи юм идэхгүй явж байгаа юм уу?
тий. Гоо юм ич болно л та. Бол мэдээч нөгөө дүрмэн нөгөө мөнгө байхгүй. Аа. Мөнгөөр юм авчлахгүй. Яана тий. Одоо тэгэл таван богд авчих юм уу? Тий. Унаа байхгүй. Тий. Өөртөө гуугаар. Заахан яваас нэг эсэн сахаа авчих байхаа. Тэгтээ та нар гуу юм биш үү? За маань. За баярлаха. Би дайлж байгаа шүү. За. За баярлаха. Зүр зүр. Барах байхдаа таард юм байна. Санамдгүй явж байгаа. Тэгээд энэ том цогт болохоос олон хүн гай болоо. За болоо. Тэгээд цогт бас ингээ хаалга байгаа юм шүү. Гэшин мөнгө байдгүй. Явчих. Явчих. За баярлалаа гэж. За. Яндаа яндаа. Үе сайн уу? Оо за. Юу ангийнхаа өгөө таачих. Үгүй сонь юу байна. Оо би айл тээ. Хавдахгүй байна. Аргон дээр хүрээд ирлээ. Харин энэ зэмэлт явд ёо. Хэлчихгүй даа. Юу юм бэ? Дэрмэ. Оо сайн уу юу? Дэрмэ өгчтэй манай маа дэрмэ. Ой энд энэс эмэлт явд ёо. Эмэлт ёо өстэй. Явна. Ямар ямар автобус явд ёо? Аа. Оо дэрмэ. Тэмээ. Тэмээ. Би юу? Таваг эвгүйс таг. Эвгүйс таг нэ. Би эвгүйс таг мө. А эвгүй манайх эвгүй шүү. Бүргэд зардаг. Бүргэд зардаг. Яа гэвэл энэ мөс юм аа. Ханаа хэмэ зэрэг. Я яхи. Зургаа селфи хийх юм уу? Дэрмэ. Селфи хийх аа. 5000 төгрөгөө. Одоо дэмжинө. Тэ. Сайн байна уу? Аа баярлаа. За баярлаа. Баяр хүлгий. За хав өргөж байгаа гэхээр баяр хүлгий гэсэн чинь сайн яварай л гэж. Мундаг шүүл гэж баярлаа л гэж. Ийш эдрэс суу. Гангстроо хэлээч буухгүй шааш. Оо яг үнэн. Гангстроо хэлээч. Би гангстроо баггүй. Унаас нь араа. Оо за яах юм бэ? Яах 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 яах. Оо оо камерын яаж эргүүлдэг юм бэ? Аха баяр хүлгий автобус санаас үтээ. Ха? Бүрүшээ юу? Ийш үү? Баяулгийн автобус бол байлгий чи. Баяулгийн автобус байна чи. Баяулгийн автобус нь хаана омбол? Баяулгийн. Баяулгийн автобус хаанаас явд юм бол? Өндөрөө. Өндөрөө. Аа. Yeah. За. Оо, нэзс шүүс юм байна. Йоо, за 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 за. За. Дэрмэг ман баажаа хүр таардаг. За. За, за болсон баяртай. За, тэр нэг нэгэн дөрөвсөн. За, за. Баяртай. Баярлалаа. За, яах вэ? Тэр яваас эндээс явдаг гэж юм юу гэлээ? Яг эндээс юу гарах вэ? Би одоо эмэлт орох гэдэг байгаа байхгүй юу? Бичээ, баян үйлгийн автобус яат юм бол? Нэг цагаас явчих. Явчих юм уу? Магаш явах уу одоо автобус ахаад? За, энэ автобус хаашаа явж байгаа одоо? Уусаа. Бичээ, энэ юу нэг өөр хангаа мангаа хаашаа явах уу? Нүүлбагаас уу? Хоцорчтэй байла. Яах вэ? Иш хоч нэг юм юм олчдгүү. За бид нэр 5 ширээ эцсийн автобусны буудлын дээр зогсоо л. Амар удаан зогслоо. Эмэлтийн автобус аа жоо удацгаад ирдэг юм шиг байна тий. Байх юмд бол байт юм. Байх юмд байт. Ирэх юм үлээгээл. Тэгээ бид хоёроо хийх юм юу вэ? Хийлгээд төш төмс мөмсөж айлгаад өхөө. Нэг бол энэ үүдэн маркетинг хийхөө. Тэгэхээр гой хоол идэх. За тийм л хөө. Ха? Манштац хоошор байна. Энэ үүдэн зогсож байгаа тоо. За тийм. За. Тийм тийм. Хоо арав гээд энэ имейлт орох уу? Имейлт альни? Энэ юм уу? Энэ имейлт аа за. За. Энэ имейлт орох. За имейлт автобус ирсэн. А чи чи арай царангараа хуугараа. Өнгөөзүүл гэж хэлсэж байхгүй тийм болохоор ажиллаа хийж сүлсэн авах хэрэгтэй тийм болохоор ажиллаа сайн хэрэгтэй. Ажиллаа хийсэн юм. Төдөч чинэгээр уушлаарагч. Төдөч чинэгээр. Хүлсэн авна штэ. Ха. Имейлт орно штэ. Баггүй энэ кадр дээр чинь. Орно орно. За за за. Ха. Хоёр имейл суугаадчих. Имейлт намарч байна. Хөө. А? Тэг за баярлаа. Ой. Баярлаа. Ороод ороос. За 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 за.
Яа. За. За ямар ч зү ороод ирсэн шүү. За энэ амьтаа зогсчих уу? Орол орооч яа загнуулсан сая. Ах уу. За. За за. За эмэлтэр уу. За хуушураавар банштай цай бас вэ шүү. Банштай цай байгаа шүү. Чума. За. За 22-ын 40-д ирсэн дээ. Эндээс ойлаа. Юу янзаа яа? Хойлонд одоо ийм их ачаатай болохоор жижиг машинууд төр бол олдохгүй хөө. За сууд байсан чи юу дээр ачаа. Багтахгүй бах. Тэгэхээр эндээс ойлоо. Том машин сүзье. Хуушуул баяртай цай ч байгаа. Ундаа усаа аваад. Хуушуул. Баяртай цай дээрээ. За хүмүүс ганц нэг орж ирлээ. Хошууд банштай цаа итгэх үсвэл та зөвхөн дарганд дөр байрлах нэг давхурт нь кипап хаус тийм ээ. За жоох энэ айдсан энэ суй. За энэ сүүдэрт. За энэ дөвөн. Оо энэ өн хаосан шүү дээ. Аха урж бай. А имэж тийм үү? За тас. А имэйл тоолын гинэ. Ойрхон явж байгаа мэнэ. Танахаар, танахаар маа дэрмээ орж ирээгүй юу? Дэрмээ орж ирээгүй юу? Ашгүй ашгүй гэж юу? Юу ч жоо. Баярлаа. Баяр харсна. Баяр харсна. За, сэлфи хийх юм. Нүдний чинь харснаас хайр гэрэлтхэн. Намрын тэнгэрт сармихтик шиг нандин сити фингунд чамтайган би ноцон шитэлсээр хорвоод чирсэн сэтгэл зүрх минь бол жижиг тэргэн сурчуд арай хурдан шүү арай хурдан л та одоо таяр тэгээ 200 км гэсэн лээ тэгээ 200 км эндээс 200 км явж ихний машин 200 км явсан жижиг машин байсан болно л доо таад хоёр ч бас ер нь юм идэггүй л явж байна тэг нэг юм олж идэхгүй л явж байгаа. Олоод идсэн ч үгүй юм болохгүй шүү дээ. Сайн байна уу? Хашаа зүг байхаа. Лүн. Сачхан уу? Энэ хоёрыг авах юм уу? Бид хоёр бүр ямар ч мөнгө байхгүй. Мөнгөгүй хоёр шүү дээ хаа. За. Баярлалаа. Баярлалаа. Ой, ой, ямар ч унаг олцсон шүү ой. За. Хааж гарсан ч чагүй юм аа хаа. За. Ой, ич ой. Өөр хаасан биш юм байна ой. Оо, за ястай гой гой. Я өөр ирэхгүй л тэгээд энэ. Агаар байсан дээ шүү дээ. Баярлаа тэгээд ийм гоё хоолоор дээсэн дөнөө кипап хавс хандаа маш баярлаа. Баярлаа. Нөгөө ч бас хадаа яаж явж байгааг мэдэхгүй байна. Хотоос гас юм уу гарааг юм уу саяын дээр машин суудсан юм уу хаанаас өсгөө бүү мэд. Тэгээд нэг машинда 200 км өдрөл суун. Тэрнээс дээш явж чадахгүй тий. Тий. Тэгээд агдаа явчих гэж байгаа. Одоо мөнгө ахгүй. Одоо хоол, унд, мөнгө гэдэг асуудал их байна. Манайх ч тий гоё сэтгэл. За танилцаахаа. Үксэхаа. Дэрмээ. Мөнхөө, мөнх хоёр. За хоёр шүү дээ. Хоёр мөнх. Хоёр ямар ч явж байна. 200 км болох юм бол хаач байсан бол. Хаач байсан. Шууд хөдөлж байна. Хаач. Та хэзээ гарах юм? 6-аас гарна. Тэгээ шууд 200 бол бох уу? Бох уу? Тэгээ л та. Төж болох уу? Энэ хүний тоо дүүс юм болов. Тийм үү. Түр 200 тгээд сочтгоо. Тэгээ 200 км яваад боочтгоо. Сайн уу аа? Баярлалаа. Сайн уу? Эндээс юу 200-аар хаана очих гэсэн үг вэ? Хатаас яг 200. Хоёр бичлэг үздэг шүү дээ. Эрдэн сан тавцал очих гэж байна. Тэгээд очих гэж байна. Тэгээ. За баярлалаа. Шинэ бичлэг гэж юм уу? Тийм шинэ бичлэг гэж байна. Чи ийшээ хараа даллаар. Гараараа даллаар. Ахяарс бид эрт усан мөн ундаа авч ирэх гэдэг чинь. Юу ч хамаагүй. Хоёр дуу усан хоол гэж. Амбал гатчихлээ. Хойло одоо юм юм уугаал явчихсан дээ ш. Ав гэж байгаа дээр л ах уу гэж байгаа дээр л авъя л гэж яваад байгаа юм тийм. Одоо нүүс нүүс чи зөө чүүхэн хүн дээ. Нүүс л үзье. Мобайл төрч. Хоёр цаг хүлэнгээ. Хоёр дарчд юм уу л гэж. Мэж ядгаал гэдэг юм ш. А как нэвкэ мэж ялгээгээд алдартай штий.
Нэг сайн хүний үйнд та унаатайч боллоо, уугантайч боллоо гэдэг. Хотоос гараад ойрхо. Үсэхэх. Хошир авч гээл гэж. За хошир ицсэн. За самц. За самц гэнэ үү. Аяс арахгүй юм аа те. Аа, жоо утах гэдэг юм те. Жоо ийлчих явах уу? А тавх, тавуу ошуул гарна. Дахиад. Тий. Тий, ер нь бол ийш бас. Муруудаас та. Муруудаа тавуу ошуул нарай цатахгүй баха. Би хоёр бас амар иддэг штэ хаа. Муруудаа ирснэ зарлын үйлэн үйлэн мэндэлхээ хорхон нөлөм саамж үннэг хайчилж суусан. Хөөх халуун байна те. За үүлэд ивэл бичлэг хий шүү. За цаваа олон хард шүү. Айлс ман сайхан үргэлжилж байна. Тэгээд ийм л том уудам үзэсгэлэнтэй тачаангу байгальд амьдарч шүү дээ. Монголчууд бид маань. Шууд хайрцсан халуунаар өштө хайраа шүргцсэн шүү. Шүргэн шүргэн. Ахаа. Кеч юм ингэж барьдгүй штэ. Яаж барьдгаа. Аа чи асар олон өнгөрцөн байгаа штэ. Аа. Хаа? Ингэж явах нь штэ. Залуу хүмүүс хэцүү жоохон дөрчлөг ирэн жоохон тийм гоо. Одоо намайг одоо за чам ер нь заана хийж гарч байгаа зэ. Баяр үлгэр ортол. Жохон бахта нуса бөөнийг хэл шиддэг байсан уу? Тий. Аа, гээд Чингис ханд төмөнгөө гээд хорааж хорааж байгаа гэдэг. Чи тэгээс уртлын залуу руу нуса бөөнийг хэл шидчихлээ шүү дээ. Даас сан хаалт үзүү. Дүнгийн өрхөн дээр ирж байна. Ахчуул л үг орно л гэсэн л дээ. Тэгээд бид нар чинь тэгээд одоо давраад одоо өрхөн дээр хачаач яа гэж гуугаар. Өрхөн дээр үүдэрлээ шүү дээ. За эндээс ата салан да. Баярлалаа. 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 За баярлалаа. Сайн орой. Сайн орой. За ойл унагаа яах вэ? За унаа хайна да. Сайн байна уу? Оо за чи бүр хар болтлоо гадаа тавьсан юм шүү дээ. Усанд баахан сэлгүү. Би хоёрыг харж хараач тээ. Одоо би утахгүй юм болох шүү. Боцав. Чи гоё боцав авдсан шүү. Яа, яа, ямар гоё боцтой юм бэ? Таа урж гоё. Таа урж гоё. Эрдэнэ сантаас шааша огт болов. Яг уу? Юуроо эсэнд сахраа юу? Явна. Тэмээ. Та бид энэ чинь ганц хоёр унаа хараачих.
Элсэн тасалгаа орохгүй шууд наагуурд явах юм байна л да. Бичин үү? Бичиж чинь. Оо. Юу гэж чинь? Бужаг Джорджи Джон Хуан Хав. Хайд хаавч яг чи. Хар хорио. Хайд элсэн тасалгаагаар дайрах юм штэ. Хайд бид хэл зай байга болов. Дагаал бид чи гадны жуулчтай явж байгаа. Тийм үү. Багчуд байсан болох юм байна. Тийм тийм. Гэ олон толгой юм юу ч ярихгүй штэ. Зүгээр ингээ чимээг байж гал явчихлаа. Бас болохгүй маа. Тийм үү. Эдэр чи яж итгэн VIP байгаа штэ тий. Нэг автобус. За. Гэрмэр нь жоохон мартай гэр байх штэ. Тийм үү. Нэр яаж болохгүй юу? За. За зүгээр. За баярлаа. Баярлаа. За сайн аваарай. Ари нэг мэдээ тавьчих юм байна. Асараа, асараа гэж. За жоо сүдэрлэнэ. Аа, за нөхөн дээр чи унаа жоохон хэцүү байна да. Бүгд л юу нэ. Дөрөв хүнтэй л гэж байна. За бас яг тийшээ явах унаа бас байх нь байна л да. Тэгээд бас боломжгүй юм бас боломжгүй л байт юм бас. Яс. Ой. Очих нь очих байхаа. Яаж ч. Сайн уу? Сайн уу та. Хаа урж байгаа? Баянгор. Баянгор. Аа. Ганцаараа уу та? Би тэр юун дээр буучлахгүй юу? Элсэн саха дээр. Тэхүү. Хара одоо баян хонгорлооч одоо хэдэн километр вэ? 500 орчим явна. За бид нэг эндээс 200 км явбал яг хаана очих бөх үү? Яг хөдө таг бөх үү? Таг хөдө бөх үү? Өөрөнгө га наан 70 км яг хөдө хээр байх. Хойлоо хээр л очно. Тэрний оронд баг. Тэрний баг 70 км хээр очимоор байна. За одоо яг 110 байгаа юм. За элсэн тасрах хүртэл хэд явах юм аа? За сой. Нэг зам, нэг сойл. Аа яа яа. Мөр аа. Хитэн мөр харах чи. Нэг л харах уу? Хой нөө, сайхан байна. Янз юм. Цаавтас болчих та. Манай олоосо уучлаа. Баян өнгөрийн Батуу ихтэй азар таарлаа. Нөгөө хоёр чаана яа. Нөгөө хоёр одоо хаана яваа хэлэхгүй байгаа уцаар. За урд ч явуу м хойно ч явуу мэдхгүй. За. Нэг бол урд яриад нэг бол хойно яриад яхад гэж мэдтгэв. Айгуу зөө. Бүр тактик алдахгүй яваад байгаа байхгүй. Би тэр чинь энэ хоёр тудаа яриад яваад байгаа. Тэнд яж энд явж гин гэл. Сайн асууж. За та хоёр хаана явна гэхээр бид нар ч бодлоо яриад юун дээр явж гин нөө дөнгөж хотоос гарах гэж нөө нэг унаа олчглоо гэж бодлоо ярьж байгаа шүү. Одоо яг гэдэг хоног гэхээр а наа чи гэрээ наа наа гэрээ наа гэрээ дэж хэлсэн наа чи хүн биш те морхоо шүү дээ би тэгээ дөнгө сая буучлаа тэгээ автобус тэр явчлаа за за ямар ч үсэн буучлаа энэ тэг айл ямар ч үсэн 170 км яваад буулаа хоёр Сайн байна уу? Хотоос явж байгаа маа хоёр дөн.
Алтай таван богт руу явж байгаа. Оо явж байгаа юм уу? Алтай таван богт руу явж байгаа. Тэгэл майхнаа үүгчээ үүгцээ явчихлаа. Тэгээд бит хоёр яг хотоос гараад явах өртөөлж явж байгаа байхгүй юу? Тэгээд 200 км явах юм. Нэг цус машин даа. Манай нэвтрүүлгийн дөрмөн тим юм. Тэгээд сая энд буучлаа. Энд ч буучих юм уу? Тэгээд энэ над нэг хувцсанаас өлчт юм уу? Дуцаа хувцсан өлчт юм уу? Тэгээч тийм. Болно шүү дээ хаа. Сайн байна уу та? Сайн сайн. Бид нэр хотоос явж байгаа маа нэг юм. Одоо та нарын мэддэгээр бол үүргэвчтэй айл шиг юм хийж байгаа юм. Тийм үү. Тий. Орж айл дурсаа ууж. Сайн аа ууж. Тийг үү. Тэг орооч яаж. Зиа. Яндатай л байгаа юм би. Яндатай л байгаа. Туны махны хуушур хүчтэй цаа уцаа ууж. Аттууны хуушур биш юм уу? Мөртөө яваа биш үү? Мөртөө яваа байна. За. Баярлаа. Аа гом. Аттоны маа. Цай тэ байна байна. Байна за тэгээ цай уу надад хөшөөрийг. Ямар гоё гэр бичих. Яах вэ? Хоёрын ганц юм нь ерөөсөө мөнгө байхгүй тэгээл. Ерөөсөө алтай таван богд хүртэл ингээд гуйгаал явж байгаа. Тий. Тэндээс ахаач жоохон хитэрч явах би дэндүү хөдөө буучих гээд болдгоо. Тий. За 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 баярлалаа баярлалаа хоёулаа бит хоёулаа бид нар хоёул яваа тий хоёул хана л юм хэ за за баярлалаа баярлалаа ямар гоё юм бэ за юм за юм оруулаа хоёул дүүл од чүнх мөнхтэй яваа тэрийг оруулаад тий ёо ямар гоё юм ямар гоё юм бэ алтай тамбог алтай тамбог дорж байгаа усд энэ алтай тамбог тийш зургийн юм яг зургийн юм яа за энийг л одоо яг ам дээр нь харах юм шүү дээ бид энэ орой дээрээ засна шүү дээ орой дээрээ засахгүй намхан хүмүүс болохоор яа над засахгүй бид тэд очиж үзээгүй анх удаа л очиж байгаа за сайн байна сайн байна сайн байна засаж байна мандаа алтай гэж болсон маа наяа оо тийм олсноо тэгээд алтай гэж 10 гараа өнөл 13 наах замтаа үгүй хийчихгүй тийм ч юм гайгүй байсан тарганаас нь л янзлаа хоёрч би танжил чи танжин уу нээд үгүй бид бид нар нэг нэвтрүүлэг хий шинээр нэвтрүүлэг хийж байгаа бадарчин аялал гээд танаа өөртөө чи яадаг гэрөө амьддаг гэрээ аа зүг зүг энэ сайхан өөрөө мараа та өглөөний сайхан өөрөө мэдээ та ёо ямар гоё юм та бол энэ хэвээ өндөр ээж нэм биш тийм ээ тийм ээ магаш анид туслалаа тэгнэ та хоёр нэг өдөр байтхан нэг 10 хоног өчид туслаад нэг чиг ажиллах дийлэхгүй нэг чиг ажил зөндөө таны ажлыг дийлэхгүй хажуугаар нь хоол хий зөндөө ажил дийл гадаа хот хүрээний хөрдөнгөө гохгоос өсүүлээд хэдэн хүн ч дийлэхгүй миний ажлыг тэрэн дор зүгээр аяа бодож хамархаад хоёр хүн яаш битүүр гадаа онсон байл та балар хойж ээ миний хоёр хүү хараад ирчих юм уу тий үнтэй яах анаа юу саач ялаа нөгөө гэр дээр чих шавна миний хүү тентэг мухар харсан үнийг хөвтөж байгаа цаагаг үтээ тедрэг тугаа тэр мухар харсан багттай толгойдоо махт байна уу бас яг гадаа онсон бол бороо орж исэн байна тэгээд бас нэргүй үдэг бас сайхан айлын аль нэг юм байна. Энэ үү? Нэг го! Йоо! Би бүр айн өдөртөг болчихсон юм лөө. Йоо. Ер нь эд ханаг явах штэ юм лөө. Тэр их спонсор болсон байх. Хоцор байхгүй юм шиг. Баг. Хэзээ очих вэ? Ямар ч сочхост За бид хоёр ямар ч ихнийхээ өдөр нилээл аль явталт явж ирлээ тийм ээ. Улаанбаатар хотоос гараад одоо баг орооны 12 цаг болж байна. Нилсэн сарга дээр хоёр машин дамжиж ирлээ. Тэгээд энд бас унтах гисэн бас бороо ороод болдгоо бас тэгээд нилсэн сарга дээр бас сайхан сэтгэлд одоо
эмээ өвгийнхээ ачаар одоо баруун гэрт нь унтахаар боллоо. За чи ядарч нь яа чинь? Муу гайгүй байна уу? Цааш та яах юм бас мэдэхгүй шүү, тэ. Эхний өдөр бол гоё байна уу? Дажгүй тэ. Өглөө элсэн сагаар бас явъя тэ. Тэ. Инчи тэмээ тэмээ мэмээ та тэмээ онд үзсэн үү? Би онд үзэв үү? Юу бас онд үзэв шүү. Мор зорогоо бүргэд мүргэд нь байгаа юу? Байхгүй яах чинь. А бүргэд нь байхгүй гоё. Аа зүг зүг. Таны нөгөө нэг нисдэг бүргэд ч яасан юм уу? Нисдэг бүргэд хор хордууд би нэг үү. За за тийм байла. Тэгээд мараа шүглөө бүдэр уулзацгаая. Шакуу таарат өнөөдрийн айл маань ингээд энд хүрээд амрах гэж байна. Тэгэт ямар ч үсэн нэргүй ахында ирсэн. Яг барь орч шүү. Аянга цайлгаан тий. Тэг одоо чи хатинд одоо харагч байна. Гад аянга цай. Тэр харагч. Гадаа яаж аянга цахиж байгааг одоо харуулъя. Энэ вэ?